Цэнхэр дэлгэцээ үүсэн суугаа сүстэн олон та бүхэндээ энэ өдрийн амар амгалан гэлтхий. За тэгээд амар байсгаланд хэд дээр бас морилон ирж үзэж харж мөргөл эргэл хийсэн хүмүүс байгаа бах. За бас тэгж амжаагүйч одоо Монгол иргэд бас олон байгаа бах. За амар байсгалан хэдийнхээ одоо аман төөхийг бас та бүхэнд нэг товч одоо өгвөл юу гэж бодож байна. Одоо яг аргалахад ийм сайхан хэд барьж өрөх болсон шалтгаан гэвэл өндрийн зан базарт зориулж Манжичин хаан Манжи ханаас одоо 10 томлон мөнгө гаргаж барьсан юм төгтөв байдаг. За ягаад өндрийн зан базарт ингээд ийм том хэд барих болва гэвэл Манжи хааны одоо шашны зөвлөх за мөн номын багш байсан баг. Тэгээд өөрийнхөө багшид зориулж ингэж ийм хэд барина гэдээ ам гарцсан байсан боловч хаан маань өөрөө таалал төгссөн. За түүний хүүн Нарилт өгөж хаан хаан эцгийнхээ одоо залгамж тий хаан ширээг аваад ингээд өөрийнхөө одоо хатан ээжээс асуусан байна. Ави маань хийж гүйцэлтэйгүй юм ямар ажил байна вэ? Дуусаагүй ажлын асуусан байна. Тэгээд хатан их бээр одоо өндрийн зан базар зориулж өндөр аргалахад ийм сайхан хийд барьж өгнө гэж амласан боловч тэр нь түүнийгээ одоо гүйцэлтүүлж чадлахгүй ингээд таалал насан хэц болсон гэдгийг хэлсэн байна. За ингээд Нарилт хаан бээр одоо зарлаг гаргаж газар шинжиж нар хоёр өөр багийг хоёр өөр цагт Монгол орны бүхэл нутаг орноор ингэж хэрэн хэсэж одоо газар сонгохыг одоо зарлиг болгосон байна. А тэгэхээр газар шинжиж багууд болохоор за ингээд газраа сонгочлоо гэд хаанд ирж хэлээд за ингээд хааны шатар төвшмөд сонгосон газруудыг үзэхээр явсан байна. Гэтэл тухайн хоёр өөр цагт хоёр өөр баг маань болохоор яг нэг газрыг сонгоцсон байсан гэж ярьдаг. Тэгээ ер нь бол амар байсгаланд хийдийн ойр орчим уу ус эдгээр энэ газрын байга орчныг харсан ч тэр за төхөн хийд одоо тэр балдан бэрэн хийд ч тийм үе хийдүүдийг харахаар ингээд тухайн газар орныхон тийм огш шим болсон маш тийм одоо юу гэдэг юм байгалийн одоо элдв гамшигаас бас хамгаалагдсан юм аюулгүй маш юм цогц газрыг сонгодгийг юм байна лээ. Тэгээ мас амар байсгаланд хийд бол яг л тийм газруудын нэг гэж би боддог. За тухайн үед ингээд шав тавих гээд ирэхэд нэг юм хөрхөн доцог байсан баг амар байсгаланд хийдийн одоо энэ байгаа одоо энэ газар бол тэр доцгийн нэрийг бол шар дов хэмээх нэртэй байсан юм жижигэн доц юм байна лээ. А тэр доцог дээр болохоор хоёр хүүхэд хонь хариулж явсан гэдэг юм. А тэр нь болохоор нэг нь амар нэг нь байсгаланд гэсэн хоёр хүүхэд байсан. А тэдгээр хоёр хүүхдүүдийн нэрсийг авч энэ хэдэд ингэж өгсөн юм төвхтэй байгаамаа. Тэгээд хятад монголчууд болон ингээд маш олон урчууд нийлсэн одоо мужаанчин, шужаанчин нийлсэн юм 10,000 гаруй юм одоо уран дахан барилгачд юм барьсан юм хэд байдгийн. За яг 100% барьж дууссан хугацааг бол бараг 100 жил үргэлжилсэн юм төвхтэй юм байна лээ. За эхний ингээд эхний хэрэм доторхыг эхний хэсэг нь бол ингээд 1727 онд дуусаад за үйл ажиллагааг нээж исэн анхныхан тэр одоо югдгийн хурал ном нэгдэж исэн юм төвхтэй юм байна лээ. 2027 онд одоо бол амар байсгалын тэдний 300 жил яваа болж байгаа гэж ойлгож болно тийм байгаа юм шүү. За юм байна. За түүх талаасаа бол ийм байна. За өндөргийн зан базрын тухайд бол замдан шуулсан шарилын амар байсгалын тэд дээр за 1930 6-7 оны хүртэл бол өндөргийн зан базар 1-р богийн зандан шуулсан шарил, за 4-р богийн мөн зандан шуулсан шарилыг хадгалж байсан юм билээ. За тухайн үед нь ингээд цаг цөөн болоод ингээд ирэхэд за тухайн үед шавлан сууж байсан лам нар нь ерөөхдөө энэ хойд уулаад ерөөхдөө нуус гэж үздэг. За энэ бол ерөөхдөө одоохондоо олдоог баг. Хэрвээ энэ олдох юм бол миний бодлоор бол одоо Монгол улсаас хойд бороод руу одоо нэг шашны айлал байдаг шүү дээ. Тэр бүгд эсвэл одоо Монгол орны тойрон сувга өрөө Монгол одоо Халмиг Тува бороод ч юм уу бүгдээр Сэлэнгэ аймаг Баран Бүрэн сум амар байсгалын тхидийг зорин ирнэ гэж би бол боддог хувьда. За бидний чадах зүйлгийг бол одоо нэг дугуун шүтэн одоо юмнуудын одоо байрлуулах тэтгэр зүйлсийн бүгдээр ингийн сайхан сэргийн засварлах юм ажлуудын л одоогийн байдлаар хийгээд явж байна. Бас энэ нь бол амжилттай явж байна гэж бодож байгаа. Энэ томор шатны дээр
дөрөн баанаа доошоо. Саний бид нар орсон хурлын зал биш. Тэрхүү юм биш дөрөн баанаа л гоо. Зөвхөн ус уудаг уу? Ус уудаг л тусга дөрөн баан. Тулгуурын биш. Зөвхөн ус уух зорилттой гэсэн. Тэгээ шалаар ингээд доош. Тэр шалан доогоор чулуу хоогоор орж байгаа. Яг ийм архитектурын шийдлэр баригдсан гэсэн үг. Ийм юм доогоор. Тэгэхэд ерхэд энэ дууны ач холбогдол гэвэл яг ийм загвар хийцтэй дууны дэлхий дээр тав баригдсан гэж үздэг юм байна. Шашны төвөгчд ерхэд. Тэгээд тэр нь бол өмнөд хятадад дөрөв баригдсан. Тэгээд тэр нь тэдгээр дөрөв нь одоо байгаа юм гэхээр солио хурцлаар орцсон байх болчиход. Тэгэхэд яг ийм загвар дизайнтай яг ийм архитектурын шийдэл баригдсан дууны одоо дэлхий дээр магадгүй цор ганцаа гэж үздэг. Тэгээд цор ганцаа гэж үздэг. Тэгэхээр яг энэ дууны ач холбогдол бол маш их юм байна. А яг хөө ийм дээвэр сүм хэлбэртэй дээвэр нь битүү ийм дуунууд энэ дуунаас томч байдаг жижиг ч байдаг маш гол нь мянгаараа байдаг тийм үү. Тэгэхэд энэ бол ерөөсө дэлхийд ерөөсө яг ийм загвар дизайнтай дуу цор ганцаа гэж үзэж байна. Тэгээ энэ одоо ингээд тэр дотор нөгөө Монголд байна. Монгол дотор сэлэнгэд байна. Сэлэн дотор баруун бүрэнд байна тийм. Ингээд онцгой онцгой гэх юм бол тэгээд бид нараас онцломоор байна. Яг зөв. Тэгэхээр ер нь монголчууд мал аж ахуй дээрэс нь түүхээс уртчилсан аял жуулчлал энэ хоёроос бол маш том боломж байгаа гэж би хардаг. Тэгээ энэ амар өсгөлн тхийд бол одоо төвийн бас одоо энэ Сэлэнгэ аймгийн бас нэгэн бас юм аял жуулчлалын томоохон бүс болох бүрэн боломжтой гэж бодож байгаа. Одоо энэ бодлогош мох энэ өнгийг бол одоо 90 онд 90 оноос хойш одоо сэргээгээд явсан. Сэргээгээд явсан. Одоо нэгэн маш их хугацсан байсан боловч яасан байгаа. Энийг өнгөрсөн 2021 онд дахин сэргээн тасралсан юм. Энэ доктор хэрэгтэй доктор хэсэг. Одоо энэ доктор юу вэ? Энэ бол хоосон байгаа. Энэ доктор ингэж юу яадаг. Нөгөө хурлын зал гол өдөө юм хөндөй байдаг. Тэр чинь шууд ийшээ гарч ирж байгаа. Одоо энэ гол руу болохоор чимэг өмчлөлтэй. Тийм байна. Юу нэ? Чимэг. Ер нь бол ингээд хийдээ дотор нь зөвхөн байгалийн нүд нь шууд ингээд харагдчихаг. Тийм харагдсан. Ер нь одоо амар ясхын тийм дээр ирж үзсэн хүмүүс бол олон мянга байгаа боловч яг энэ дээр гарч ирж ингээд тойрох хүмүүс бол байхгүй. Тийм шүү дээ. Мэддэг үү? Тэгээд энэ нэг бас тусдам болно да танилцах юм дахиад ажил. Ер нь сүс төвтэйш гаргаж ирэх гэж байна тийм. Энэгээр ингээд одоо нөгөө нэг 20 хэдэн юуд чинь цэргийн цэцэрлэх хэрэгтэй гэж юм байна тийм. Тэнгүүр бас ингээд байна. Тэнгүүр бол зөндөө дугнууд өстэй тийм. Дугнууд хийж байна тийм. За та сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. За тархан төвтэй сайхан зүсэж байна уу? Сайхан сайхан. За энэ жил энэ жилийн өнгө төлөв ямар хөө ахшгүй нэ сайхан. Энэ жил жаахан ган доктор л болж магадгүй. Тэгтээ болвол гайгүй аж сайхан болно. Аа зөв зөв. За таныг Монголын хөвсгөл залуучдын эвлэлийн гишүүн байсан гэдэг утгаар нь тийм зорж ирж байгаа юм аа. За тэгээ Монголын хөвсгөл залуучдын эвлэл чинь анх 1921 онд үүсгэн байгуулагдаад одоо ингээ өнгөрсөн жил 100 жилийнхаа ойг хийлээ. Энэ жил одоо 101-р жил болж байна. Тэгээ бид нэр 100 жилийнхаа ойгоор ингээд ном гаргасан. Залуу хүмүүрийн заавал мэдэх учиртай түүх гэдэг 100 настай залуу гэдэг юм ном гаргасан. За энэ номын дээжийг за мөн манай залуучдын байгууллагын 100 жилийн ой медаль мөн бидний 100 жилийн ойгоор ингээд марк гаргасан байгаа. За тэр маркын дээрх зургийг ингээд модон дээр сэлбэрлүүлээд ой медалаа голд нь шигтгээд ингээд энэ 100 ширхгийг хийлгэсэн. Тэгээ энэнийхээ нэгийг ингээд бас танд дурсахъя гэдэг ингээд зорж байгаа. За эвлэн гишүүнд чинь би ч одоо 57 онд л эвлэн гишүүн болж элсэж байсан юм да. Аа за за. За их баярлалаа. Та харуул тэгэл одоо энэ зургуудыг харахаар дурсамж төв. За за за. Өгүүлбэртэй сайхан юм байна. Их баярлалаа. Би өөрөө энэ баран бүрэнгийн хэс илэнгээ. Яг намруу хэсгэл хийдтэй өссөн. Тэ. А манай энэ
залуучдын холбооны 91 онд бас анхны ерөнхийлөгчөөрийн Сэлэнгийн Баяр Цогтгой анх сонгогдож ажиллаж ирсэн. Тэгээ би одоо ингээд Сэлэнгээс хоёр дахь энэ залуучдын холбооны тав дахь сайхан байна. Сайхан байна. За баярлалаа. Та өгдөдөө ажлын их өндөр амжилт хүсье. За баярлалаа. За. За одоо энэ нөгөө хийдтэй болохоор та ямар атмосферд ирэлтгэв вэ? Энд би няруу хийж байна. А няруу байсан юм. Тий. Одоо бол тэгээд нэг амралттай л байгаа юм. 90 оноос эхлээд нөгөө эренбүүчийн багшиг ирэх хэдэл ерөөсөө энэ дээрэл тэгээд түүнээс хойш одоо энд няруу хийж байгаа 2014 онд няруу өгөөл залуу хүмүүс өгөөл тэгээд 14 оноос хойш. Тий. Одоо тэгээ хуваараа. Хуваараа. Тэгээ яг үгүй хүн юм үзүүлвэл гүйл үзэж өгчхөөл. Ном хургуул бол ор суучаа. Ном хургуул дотор нэг ор суучаад тэгээ нэг хай нэг гороо эргүүл эргчихэл тэгээл байчих. Эн чинь хар байжгаад юу лам бол. Би тийм тийм. Тэгтээ бас номтой байсан байна. Аа гоо гоо яг тэгтээ номтой бас ингэ дүмжиж харж байсан байна. Нөгөө тэр нэг өвгдэйцээ нэг улам жирсэн юм байе. Өвгдөд байсан тийм. Тэгтээ одоо 90 оноос хойш яг тэр чидээ гэдэг юм уу мэдэрсэн үү? Үгүй. Тэрнээс өөрөө 10 дугаар ангид байхдаа юм үздэг тийм биш. Тэг нь арай. Бүр тийм улам жирсэн юм байсан баг. Би өөрөө мэддэггүй юм. Одоо хүүхд шалгалт өгөхөд плэдэ авахд би 3 тоол хэлдэг, тэрүүн дотор нь таардаг л тийм л байсан. Тэгэхээр бас өвөлттэй л. Дундгов аймаг аль сум мө? Дундгов аймгийн Луус сум их. Луус сум яг уу? Тий. Үнэн тийм байм байм. Тэгэхээр энийг бол зөвхөн бид нар хин нэг нь бас ингээд нэг сэтгэл хөдлөлийн асуудлаар ярьдаг биш. Үгүй бол нэг удаа ирээд нэг жандаг өрстэйг ингээд болчлоо гэдэг биш. Доктортой нэг орлоготой байх тал дээр бас соёлын яам энэ бүгдтэй бас нэг бодлогын хүрээнд тэг ялангуяа бол доктортой ийм одоо 20-30 лам ингээд үйл ажиллагаа явуулж байгаа гандан хийдүүдээр гарах асуудлыг бас бодохстой байл гэдэг ойлголт. Одоо сайн агэл одоо хэрэг надад сотор сая замдаа гэдэг дээр явуулчихлаа. Таван гоос нь соёлын сайд байтал уулзаж байгаа асуудал 50-аа. Энэ бол гандан шиг хийд бишээ. Гэт ингээд одоо төвчсэн шахаа. Ер нь бол ял баддаг энэ ламыг бас өөр ихсэн цалин цоох тул. Ядаж төрсөг өөр аваад өмсөл тоо тийм үстэй тий. Төрөний одоо ингээд жишээл нөгөө гандан хийд үуч болохоор ингээд өдөр тутмын сөсөлтө олон орж гараад ингээд 5-5 10-10-ыг ингээд барайлахаар бас нэг ирэлт юм ингээд болоод өгдөг юм шиг тий. Бид нар ч яг тийм сэтгэлгээтэй л байна шүү. Тэр чинь уул бол нэг олны газар үүсгэж хөлийн газар болгоо тийм. Тэрөөс нь тасардаг. Манай энд чинь хаяа нэг малчдл ирнэ. Зөөр хотоос юм уу зорьсон ганц нэг хүн ирнэ. Зөөр юм ирэхгүй. Харин тийм хамгийн гол ийдэг чинь бомбны баяр цагаан сар хоёрт л овоо ирж байгаа юм. Харин тийм байгаа. Манайд нэг уншиж байгаа ном нь манайх үнэлгээ авахгүй шүү. Ганц нэг залуу 500 төгрөг гэсэн шүү. Номоо уншиж л байна. Асуулт нь отойхын чинь бол за 10,000 20,000 гэжэл уцараа яагаад номоо уншаад сууж байгаа юм шүү дээ. Тийм. Харин тийм байна. Тэгээд нөгөө 1000 сонсоор нэг үз гэдэг шиг өмнө би одоо зөндөөх ирж байсан. Тэгэхдээ яг нөгөө оргил цэгүүдэр дандаа ирж байсан. Тийм. Ийм оргилтууд чинь заа юм байт юм. Мундаг байт юм. Мундаг сайхан олон байт юм байна гэж бодсон шүү дээ. Тэгээд ялан бомборч бол ингээл энгийн бол чиний хүн дэ чигэл дүүрэн л байдаг шүү дээ. Тийм. Яг тийм сэтгэлгээтэй байж юм. Тийм. Тэгэл 40 хүрэл ухаан орлоо. Эхтри версно. Тэгээд одоо ах яаж түүхийг димиг оншуул тамруулаад тэгээд эрдэн дарахныхаа үүднээ. Одоо энэ үеийн томцоод ногооч төр гэсэн үг. Үгүй ээ, малч үрхэн малч үрхэн. Намаа сурч ахлаа одоо change хийжсэн. Одоо л change хийгээл явчихлаа. Тий, хийж байна. Хошоога байгуулад одоо ингэ ажилласан. Тэгээд одоо бүр бүх малчтай альцж байна. Одоо а юуних орхон тулаас байна орхоноос байна энэ сантаас байна манай оршинд өмшүүлээд зөв цагт нь яг ингээд найдвартай оруулдаг болохоор тэндээс ингээд өөрсдөө үржиж орё орё гэдэг юм байна. Тэгээ ямар ч байсан тэрнийхэн талаас сайн үз. Та нөхөр л одоо сарда хөрөнгө үүсгэж байна уу? Хөрөнгө үүсгэж чаддгүй юм. Би одоо энэ ингээд байгаа хоршоо дэмжигч хилмэл гээд ингээд явагдаж байгаа. Тэг ингээд малчтайгаа би ярихгүй юу сая. За энэ хоршоо дэмжигчил болж байгаа ингээд хууль юмда өөрчлөлт оруулах юм байна хэдүүлээ ингээд мөнгөөр хамтарья тэгээд ажил хөдөлмөр түүхийн эдэрээ цуг хамтарья би 500 үхэн юм ганцаараа би бүгдийг ингээд зэгцэлж хийж чадахгүй байна та хэд маань ингээд ирээд түүхийд өгөөд ачих үед нь хамжаад ингээд ачиж гисэн чинь ер нь бол уу түүхийд өгж байгаа л их юм болоод байна одоо мал дээр өдөөс миний үеийн нэг ээж аа хоёр ч юм уу нэг өрхтөлгоос ээж нэг хүүтэй гэж юм уу тийм л байна. Бусдан дандаа хаотод. Тэгэл яг ингээд
Ноос ноолуур мөнгө төгрөг гарлаа гэдгээр чинь ганса өгөөл хотын бага тэр хүүхдийн маа сургалтын зардал хийж байгаа лоо энэ мөнгө юм гээд баг ихэнх мөнгөө л хот руу шилжүүл чинь. Тэгэл өөрөөсөө нэг бензиний мөнгө аваад л одоо ноолуурны үеэр яг тэгдэг. Тэгээ яг хөдөө хим байдгүйх л чинь хоёр өвгүй юмгүй хоёр л мал дээр. Тэгэл бүх эд шууш мууш болно гэх чинь тэгэл сайхан сайхан машинтай уусууд дээр л ичээ аваад явдаг болохоос биш яг хамтраад ажиллая. Одоо ингээд хоршин дээрээ цуг ингээд хамтрая. Би яг ганцаараа та бүгддээ ингээд бүх түүхийд боловсруу юу борлуулаад тэрнийг бүгдээр яг тэнцүү хувааж авч яхаар боллоо. Ингээд мөнгөө тэнцүү гаргая хэдүүлээ. Одоо ингээд хоршоо өөрчлөгдөж байна. Хамтрах нь байна. Хөдөлмөрөөрөө ч хамтрая. Түүхий дээрээ ч хамтрая гэдэг хэрэг чинь лоё тэр өстө хотлоо болно. Би одоо биднес өстө чүвэ орж ирээд малаа хаашаад ноолуур өгөхөд чинь орын ирдэж ш малчад 11 12 1 2 хүртэл юм. Яагаад хаашаад араас нь тэгээ малаа хаашаад бүх юмаа зэгслэх нөгөө нэг эд ууш өгдөг нөгөө нэг тижэл өгдөг малаа бүгдийг янтан болгочоод орын цагаар ирж түүхий дэ өгөөд явдаг байхгүй юу? Ноос ноолуураа өгөөд явдаг. Нөгөө засийн газраас бас нөгөө 10 их найдын хөтөлбөр гээд тэрний өрөөд 3% хөнгөлтөө зээлбэл гээд малч өрөх те. Янзурын сегмент рүү өгдөө шүү дээ. Энэ юу нэг таад хоршоол хүртэж байна уу? Хоршоолын шугамар болоод би тэрийг аваагүй. Би өөрөө хуваарь нөгөө түүхийд эргэлж байгаа. Юу? Хуваарь зүгээр ногоон дээрээ гээд авсан. Ногоон дээрээ гэж аваад тэг трактор аваад тэр бол амьдрал тустай юм болсон. А яг хоршоогоор дамжуулаад аавна гэхдээ чинь олон хүмүүс нөгөө нэг хоршоонд мал байд бол тэднийсийн санаа сэтгэл нийлэх үгүй тиймээ тэднээс чи хурлаар шийдэж яагаад тэр нэг юм хамтын шийдвэр гардаг. Тэгэхээр чин одоо тэрэн дээр бол болж өгөөгүй яг хоршоон дээр. Тэгээ яг хоршоо яг зүү ёсондоо бол бүгдээрээ хамтраад тэгээд бүгдээрээ юмаа зараад ашгаа тэнцүү хувааж авах юмд шилжиж байгаа байхгүй яг тэгээд яриад явахаар малчид ёстой хутлаар намрын цагт одоо ногоон цагаага би ингээд тарчи биднес хураагаад хамтаа хураагаад ингээд хідүүлээ хураагаад авъя тэгээ хуваагаад авъя гэхэл чинь оо намар бол хадлан мадлантай ёстой би илүү гарахгүй ёстой ганц нэг хүүхдээ дуудаад ёстой хадлангаа хийж байгаа л их юм бол чинь манай хөдөрний малчтад бол үнэхээр хүч хөдөлмөр бол дутагддаг биднес бол нэг 2-3 хүн чадлтаа байлна л 3 хүнтэй байгаа ч залуучууд гэдэг юм уу тэ Улаанбаатар хотын төвлөрөл их байна. Тэгээ төвлөрлийг энэ хотын төвлөрлийг сааруулчдаг зас төрний янз бүрийн бодлого шийдвэр гаргаад үзэлээдэг. Тэр нь дэмжиж байгаа байхгүй гэдэг. Хоёрдугаар одоо сүм орон нутагт байгаа та бүхэн Улаанбаатар хотоос улам бусад орон нутгийн залуучдыг энэ орон нутгад хүлээж авах бэлэн байна уу? Тэр нөхдүүдэд ажиллах амьдрах орчин өгсөн байна уу? Яг ингэж байгаа маа. Энэ тал дээр ингэ яригддаг юм аа. Одоо ингээд залуучууд төв газар ингээд ажил хөдөлмөргүй байна. Гарсан малчдыг ингээд хөдөөнө хүлээж аваад ингээд мал ахуугаар тордоод ингээд амьдралын дээшлүүлээ гэдэг. Мал дахсан хүн дандаа ам тостой байдг нь үн. Малаараа хүмүүстэй хэрэгцээнийхээ юмыг хангаад өөрсдөө хангаад үр хүүхдтэй хотод байр орон сууц аваад мал бол үнэхээр ашигтай байноу байна. А энэ чинь ирээд яг залуучууд ингээд сууршиж амьдарч бас чадахгүй шүү дээ. Яагаад гэвэл үнэхээр энэ халуун хүүхдэнд жилийн дөрвөн үеэр мал дахаасаа төгшөд юм уу? Арай л амар хэлбэр ажиллах бодоод ингэ явчихад байна. Түүнээс бол хөдөө ирэх юм бол амьдрал бол сайхан байна. Малтай айлуудын гадаа очиход бол 2-3 төрлийн дор хайж байна. Хойстр байна. Өөрсдийнх нь наасаш явахтаа ундаг машин байна. Тэгээ мотоцикл байна. Тэгээ дахиад том ачааны машин зарим айлууд 3-4 техниктэй нүүд цуухад Белорусстаа тэднээс чинь бүх юм байна. Хөдөөнийхэнд бол боломж бол байна. А одоо юм хөгжиж байгаа олбуудад интернет эрдөөсөө хотоос дутах юмгүй сайхан байна. А тэгэд залуучууд ирэх дурггүй байна. Нэг А хоёр дахь нь Сэлэнгийн бүс нутагт одоо бэлчээрийн мал аж ахуйг шахаад эрчимдсэн мал аж ахуй руу гээд төр зарлцсан. А тэгэхдээ тэрний бол газар тариалангийн бүс нутаг гэж зарлсан. Тий, газар тариалангийн бүс нутаг гэдээ ингээд зарлцсан. А тэгээд тэрэндээ юу хийх ёстой вэ гэхээр ганцхан малчин хүнд даатгаад энэ үйлдвэр явуулна гэвэл худлаа байдаг. Малчин хүн өөртөө үйлдвэр ухсаа сайтай юм өндөр үнээр худалдаж авч чадахгүй байна. Одоо бухан бэрүү тэр одоо эглит сайхан ноос ноолор сайтай хуц ухнаа худалдаж авах боломж болцоо бас тэр хүчлэн байхгүй. Айгүй хүн шиг томроод ирэхээр л хүмүүсийн төлбөртөг бол хотынхын байрных нь нөгөө нэг зээлэнд нь юм нь яваад эрдөөс боломж болцсон муу байна нэгд. Хоёр тэгэд болдог бол тэр бол яг энэ 300 ямаа мал хуу
150 яма 100 яма маллаад нэг яманаас хил ноолуур гардаг тийм сайжирсан тийм үнэхээр мундаг чадвар сайтай тэр хуцтай ухан тахуу гэдэг чинь асуудал болоод байгаа хөө яг эрчимжж байгаа бол биднес яг энэ чиглэлийг хөдөө аж ахуй эрдэмтдээ бүр нэгт хамтраад одоо айл айлаар нь хуваарлаж авдаг юм уу тэгээд одоо гарцын сайжруулалт ирвэл заавал хүмүүс ноолуураараа би нэг 200 ил ноолуур авахын тулд яхара биднес 250 грамм гарцаас тэгэж 1000 яма малж 250 хил ноолуур авч байна 250-аас 300 ил ноолуур тэгэхэд чинь 100 100 яма маллал 1 кг гарах юм уу 800 грамм гарахад эн чин асуудал шийдэгдэж байгаа байхгүй тий тэгэхэр чин яг энэ гарц юм дээр нэгд одоо сүүний чиглэлийнх баймаар байна махны чиглэлийнх өхөр баймаар байна а хон яман дээр бол илүү нугламтай баймаар байна а яман дээр бол тэр ноолрын гарцтай юм хөдөө аж ахуй гэж байгаагийн хэрэг юу одоо хөдөө аж ахуй бүхэл бүтэн салбар манай бүх сумдад байна. Тэднүүсээрээ дамжуулаад тэр үр хэлтүүлэг юмдаа мөнгө зархамаар нь хөдөө аж ахуй юу хэрэгтэй вэ нүгүүл одоо яг энэ манай Сэлэнг аймаг Төв аймгийн энэ газар тариалангийн бүс нутгт бол баг мал маллаа гэдэг байгаа хгүй. Яг энэ эрчимжээл гэдэг. Тэр яг эрчимж гэхлээр чинь хөвгүн шийдэж чадахгүй. А хоёр тэгэд яг ингээ малчид ингэж байгаа байхгүй. За тэгвэл биднес гантаа жил байна а. Ян зүрийн жил болох юм а. Лоо би чи одоо хоршоны дараа хилээд өгөө. Биднес өөртөө бас нэг ногоон дижилээ тариад өөртөө хурааж яваад ингээд амьддаг баймаар байна гэдэг чинь газрын асуудал байхгүй болж байгаа хгүй. Бүх ногооны газар хуваарлагдсан бүх тарилгийн талбай чинь бүгдээрээ хөв хүмүүстэй ингээд хаа. Газар бол атар газрыг хагалж болохгүй. Тэр хагалж болохгүй хөөлтэй. Тэгэл ерөөсөө хаглаад байх газаргүй болсон. Тэгэхээр яг нэг өрөөсгөл талдаа шийд гарчихад байгаа юм л да. Миний хувьд бол бодохоор яг одоо премьерж мэр байдаг. За тэгвэл ядахтаа тэр газар тарилгийн юм тижээлээ тарих асуудал шийдэж чаддгүй юм гэхэд бол юугийн шийдэл өгөх хэрэгтэй байгаа хгүй. Тэр нэг малаас гарах түүхий эдийн сайжруулах тал дээр хөдөө аж ахуй байгаагийн хувьд одоо эрдэмтэд бол энэ лүү анхаарат хошуураад мөр хариуцаад хариуцаад цум цуманд нэг эрдэмтэн хариуцуулаад өгчөд тэднээс нь яваад тэднээсээ гарч байгаа юмыг бол малчид бол айгүй соргоог баас л үгүй наах сонирхол айгүй өндөртөө үнэхээр өөрсдийнхөө тэр юуг бол сайжруулээ малын өдөр мөсөө сайжруулах гэж байна гарцыг сайжруулах хэрэгтэй байна яг үнэ тийм тоо толгойг бол цөөрүүлж болж байгаа байхгүй тэгчгэл юм бол тоо толгой цөөрж болж байгаа байхгүй ер нь бол яг хуу зөвөр төр засгийн шийдвэр бол тоо толгой цөөрүүлээ биш араас нь дахиад 2 дахь 3 дахь шатны арга хэмжээг авч явуулах хэрэгтэй өө яг үнэ энэ бол чухал байна энэ зүйл яг тулгамдж байгаа байхгүй яа харахгүй тулгамдж байгаа за баярлалаа танд тийм дараа тэгээ нэг тухтааны таарэ за тийм та ерөнхий орн төвөр байгаа юу? Төвөр байна. Тэгээ нэг явж орё. Тэгээ өшөө их зүгээр санаа оноо ярмаар юм байна. Бага. Тэ. Ногооны тал дээр ч гэсэн энэ миний эрхэлдэг ажлууд л яг тулгунтсан асуудал зөндөө байгаа. Тийм байна. Тэ. За баярлалаа. Тэгтээ та гоё өөдрөг шүү дээ. Энэ одоо ингээл 4-500 дээрс ганцхан өөрөө сумыг биш. Хөрс зэрэгтэй ингээд санд орхон туул гэдэг ингээд энэ сумдуудаа хамруулаад тэг хошоо байгуулсан 4-500 гараа хошоолцсон. Тэг ганцхан ногоо биш дахиад мал аж ахуйтайгаа ингээд хослуулсан. Энэ хоёрын уралдаан холбоог холбоод ингээд бас явж байгаа нь бол сайн байна. А тэгэхгүй бол манайх чинь зарим анжилж байгаа ногооч ногооч гэдэг малч малч гэдэг. Тэгээд энэ хоёр хоорондоо ингээд хашилтаа нэг нэгд ойлгоцохгүй ингээд байдаг. Тэр малч өөрөө ногоо өдөхөөр ногоочт нь бүр нэг малаас ногоо хамгаалах нь гэдэг. Ингээд нэг асуудал үүс. Тэгэхээр энэ бүдөөс ингээд хилдүүлж чадвал сайн байна. Тэгээд ер нь бол яг хуу танаа хоршоог бас нөшөөж байгаа судалж байгаа хэдүүл ягаад бусад энэ орон нутгууд болон улсын хэмжээнд бас нэг сурчлах тал дээрс бодмоор л юм байна. Тэ. За за баярлалаа. За баярлалаа танд. За. Цалцгаудаас баярлалаа завсдаа цагаар хэлсэн. Баярлалаа танд. За баярлалаа. За баярлалаа. Яг ийм юм аа.